Сайн байна уу? Хүмүүс сонсогчдоо. Сар бүрийн 7-20 тоглоноос явагддаг намын цэн нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхэлж байна. Аа, миний нэр Нэг Арын Баатар гэдэг. Содорын Арын Баатар та бүнтэйгээ мэдчилж байна. За, өнөөдөр би нэгэн өвөрмөц сонин номыг та бүхэнд танилцуулах гэж байна. Энэ номын талаар эхлээд танилцуулъя. Энэ ном маань юуны төрөнд бол бестселлер биш. Тийм учраас олон танигдаагүй, рекламдагдаагүй. Одоо юу гэдэг нь номын дэлгүүрүүдэд бестселлер болоод ингэ тавигдаагүй. Гэхдээ энэ номонд үнэхээр гайхалтай нэгэн түүх, гайхалтай үн цэнийн тухай өгүүлдэг байгаа. Энэ номыг сонгосон шалтгаан маань гэвэл азтай, азар энэ номтой номын талаар мэдэж авсан юм. Энэ номын зохиогчаас нь би өөрөө зохиогч биш. Энэ номон дээр гарч байгаа тэр Ким Жин Гён гэдэг тэр гайхалтай хүний өөрийнх нь амнаас энэ түүхийг эхлээд сонсч байсан. Тэгээ энэ номын тухай мэдэж аваад энэ номыг дараа нь зорж очиж авч ирсэн юм аа. Энэ зохиогчтой уулзсан яаж уулзсан юм бэ гэхээр Ёнсэ их сургууль дээр Аз Номхон далайн ихтэй сургуулиудыг дэмждэг, хувийн ихтэй сургуулиудыг дэмждэг тийм байгууллагын конференц байгийн болж ирсэн. Тэнд азаар очиж таарад тэгээ энэ хүний тухай сонсож үнэхээр гайхаж бишэрж байсан. За, Ким Жин Гён гэдэг энэ хүн маань ямар хүн бэ гэхээр Ямшисн эхлээд Хятадын Ямбин, Ямбин гэж монголчууд ярьдаг гэж магадгүй, Ямбин их шинж сухан технологийн их сургууль, хойд Солонгост байдаг Пёнян технологийн их сургуулийг үндсэн байгуулсан түүний захирал юм хүн байгаа. За, тэгээд Америкийн иргэн, Солонгосын иргэн, Хятадын иргэн шилтэй, хойд Солонгосын хүндэт иргэн гэсэн юм олон улсын иргэншлиг зэрэг ингэж авсан юм сонирхолтой хүн байгаа. Тэгээд энэ хүн өөрөө 70 орчим насны тэгээд их хөгжилтэй тийм хүн байсан. Тэгээд тэр лекц уншиж байхдаа тэр үнэмлэхээ хойд Солонгосын үнэмлэхээ гаргаж өгөөд үзүүлж ирсэн. Тунжи гэдэг хойд Солонгос чуч нөхөр тэр Тунжи гэж ярьдаг. Одоо Ким Жонгил Тунжи. Чингингийн Тунжи гэдэг ингээд биччихсэн тийм нэг үнэмлэх ингэж гаргаж үзүүлж ирсэн. Тэнь сонирхолтой тоо хойд Солонгосын өмнө Солонгос тэгэхээр Америкийн иргэн шилтэй хүн хойд Солонгосын тийм хүнд иргэн болно гэдэг бол гайхалтай. Ямар тааж исэн өнөөгийн байдлаар байж боломгүй юм сонин гайхалтай үзэгдэл байгаа. Энийний яагаад юм болсон шалтгааны юм би одоо ярьж өгч байгаа юм. За, тэгээд Пёнянны их сургуулийн технологийн Пёнянны их сургуулийн хүнд доктор мөн хүнд иргэн гэж сургуулсан хүнд доктор ийм хүн байгаа. Тэгээ юу юунаас илүү Ким Жон Ирийн өмнөх удирдагч Ким Жон Ирийн хойд Солонгосын өмнөх удирдагч Ким Жон Ирийн дотны ханд ийм хүн. Тэгээ юу юунаас илүү түүний тодорхойлдог ганц үг гэх юм бол love үзэлтэй гэж. Хайр үзэлтэй. Солонгос руу сараанж үгүй. За, тэгээ энэ үгийг хүнийг илэрхийлдэг нэг үг гэвэл I am loveist. I am not capitalist, not communist. Би бол хайр үзэлтэн, би бол капиталист биш, би бол коммунист биш гэдэг энэ үг байгаа. Энэ үг яагаад тийм чухал байна вэ? Энэ хүнийг тодорхойлж байна гэвэл энэ хүн өөрөө ийм олон иргэн шилтэй болоод ирэхээр хойд Солонгосоос болохоор та капиталист юм шүү. А, бусад орнд болохоор яадаг вэ гэхээр Америкт ч юм уу тийм ээ, бусад орнд болохоор та социалист үстэй юм шүү. Өмнө Солонгосоос ч юм уу тийм ээ, ингэж хүмжилдэг байсан гэж. Тэгэхээр энэ хүн би аль нь биш вэ? Капиталист биш, социалист ч биш, би бол лавист юм а. Тайны үндэслэлтэй юм а гэж. За, энэ хүнийг яагаад ингэж лавист үстэй болгосон юм бэ гэдэг түүхийг би одоо ярьж өгөх гэж байна. Маш товчхон ярьж өгнө. За, эхлээд түүний энэ үзэл дайны талбараас эхэлсэн байгаа. Хүнд тойд 2 солонгос юм даа. 16-ахан настай. 16-ахан настай дээд сургуульд ч ороагүй байгаа ахлах сургуулийн хүүхэд сайн дураараа цэрэгт явсан байдаг юм. Нас нь болохгүй байсан ч гэсэн дээ өөрөө эх орныхоо төлөө би явна гэж зүтгээд цусаараа цаасан дээр эх орн гэж биччихээд тэр шалгуулж авч ирсэн хүн дээр нь очиж үзүүлээд тэгээд тэмцэжсэн гэж. Тэгээд яг үнийг унших юм бол сонирхолтой түүх эхэлдэ тэр үеийн тэр дүрслэл нь үнэхээр гайхалтай. За, тэгээд 16 настай хүүхэд бодоод үзээрэй. 16 настай хүүхэд манайхаа бидний ярдгаар бол бага шилжилтийн нас байх л да. Энэ хүүхэд дайны талбарт очоод яг нүднийх нь өмнө хажуу хам сурж исэн нөхөд алдагдчихж байгаа. Хүмүүс бивэнд алж байгаа. Энэ аимшигтай кинонд дээр гадаг шиг энэ аимшигтай дүр төрх 16-ахан настай хүүхдийн өмнө болсон гэж бодоод үз. Тэгээд бодсон, шоконд орсон байгаа. А, нэг удаа өмнөдөө шийжсэн гэсэн гэж хэлсэн байдаг. Нэг удаа ямар ч байсан өмнөдөө шийсэлцсэн. Тэгж айсан. Тэгээд бодсон байна. Яагаад хүн хүндний алах ёстой юм бэ? Гэт. Тэгээд
хүнээс илүү өөрөө нөгөө нэг багааса бас христиан хүмүүсийн соёл байсан учраас хүнээс илүү үнцэнтэй юм байдаг гэж үү? Хүнээс илүү үнцэн гэж байдаг гэж үү? Энэ үнц энэ яагаад энэ дайн гэдэг юм ямар энэ үнцнийг ингэж хайр найргүй буснуулдаг юм бэ гэж. Тэгээ хамгийн гол нь энэ нөхөр нөгөө жоохон байсан учраас гарахтаа ээжтэй хэлэлцэхгүй зугтаагаад гараад ирсэн баг. Тэгээд ээжтэй хэллээгүй гарч ирсэндээ асрыг харамссан. Тэгээ ээжтэй амьд орчих юмсан гэсэн ганц хүсэл байсан. Тэгээ залбирсан гэж аа. Бурхан минь та намайг амьд гаргаж өгөөч. Хэрвээ та намайг амьд гаргаж өгөх юм бол би одоо энэ над руу биднийг тийм ээ буу онилж байгаа энэ хатад цэргүүд, энэ хойд солонгос цэргүүд тэдний ард түмний төлөө би тэднийдний сайн сайхны төлөө би амьдралаа зориулах болно гэж ихлэд амласан байна. Тэгээ гайхамшигтайгаар энэ хүүхэд амьд үлдсэн. 110% 9 хүүхэд тутмын нэг нь хамт явсан. 9 хүүхэд тутмын нэг нь амь үрэгдсэн байдаг. Гэтэл 11-т нь үлдэж гайхамшигтайгаар амьд үлдсэн. За энэ бол түүний одоо энэ лавист үзлийн эхлэл нь байгаа юм. Маш чухал амьдралын нөлөө үзүүлсэн гэж. За тэгээд ингэж ухаарцсан бүхэл амьдралын дэнсэн дээр ухаарсан хорл гэдэг хамгийн бүх байдаг байна л да. Буцаж ирээд дайнд дусаад буцаж ирээд нутагтаа суранга сургууль байгуулсан гэж байгаа. Өөрөө байшин шиг юм бариад тэгээ ядуу хүмүүст зориулсан тийм оройн сургууль байгуулад тэгээ тэрэндээ өөрөө багшилж яасан гэж. Тэгээд ингэ сургуулаа төгсчөөд сүнжлэх сургуультай сурж байгаа. Дараа нь Европ сурахаар ингэ явж байгаа. Энэ хүн тухайн үед бол Америк сурна гэдэг, манайх нөгөө Орос сурна гэдэгтэй адилхан энд бол Америк сурна гэдэг байсан байна л да. Америк гэдэг бол амьдралын баталгаа байсан. Гэтэл энэ хүн болохоор тийм сонголт хийгээгүй. Европт сурахаар болсон. Огт мэдхгүй, хүн явдаггүй тийм газар. Тэр асар хол газар. Тэрний явсан шалтгаан юу гэвэл хоёр үзэл, социалист үзэл, капиталист үзэл гэдэг хоёр үзлийг харьцангуугаар уян хатан авч үздэг тэр газар очиж суралцмаар байна. Тэр үзлийг нь тийм ээ, тэр соёлыг нь суралцмаар байна гэж. Америк руу явах юм бол тэр цэрэг капиталист болчихно. Тэгээд Европыг сонгосон байдаг. Мэдээж тэр үед чинь таны дараа ядуу орны ядуу хүүхэд чинь дүнгэж усаа онгоцоор ингэж дамжиж явсаар хагаад улаан мөнгөхгүй Европ руу өрсөн байдаг гэж. Тэгээд сүүлдээ Англи Тринити, одоогор бол Тринити Theological College-д сурсан байдаг. Тэгээд тэнд хамгаалаад ямар ч байсан мастер хамгаалаад имэрхүү байдлаар. За тэгээд тэр ингэсэн мэдгийн тухайд бол аад оюутан байгаагүй. А тэгээ өөрөө ийм онцгой байсан учраас ихтгэл төгсөлтийн төгсөгчдийн төлөөлж ихтгэл тавьсан. Тэр ихтгэл дээрээ өөрийнхөө хүсэл мөрөөдлийг одоогийн хүсэл мөрөөдлийг хэлсэн байдгийн. Би өөрийнхөө хүсэл мөрөөдлийг социалист улс болох Хятадд хойд Солонгост очиж биелүүлэх болно. Тухайд хүмүүс энийг ойлгоогүй гэж гайхаад өнгөрсөн. Зүгээр ангаагаад өнгөрсөн гэж. За тэгээд энэ дээр бас нэг чухал нэг үйл явдал болж байгаа. Энэ юу гэвэл өөрийнх нь төрсэн ах социалист үзэл баримтлалаасаа болоод Японд очичихсан. А тэгээд өөрийнхөө төрсэн Солонгос ирч чадтаа болсон гэсэн. Энэ ахтайгаа уулзахын тулд Европоос буцах замдаа энэ ахтайгаа уулзсан байдаг. Бөөн хүслэн болж ийж. Тэгсэн чинь хэдийгээр өв төрсэн ахын гэсэндээ энэ социалист капиталист гэдэг энэ хоёр үзлийн зөрчил дээрээс дайсан адил байсан. Тэгээд дайсан чигээрээ үлдсэн. Тэр үед ойлгосон. Үнэхээр энэ үзэл баримтлал гэдэг чинь ямар амар юм бэ? Капиталист ахтайгаа бүтэн өдөр маргасан гэж байгаа. Капиталист үзэл яриад, социалист үзэл яриад энэ хоёр хэцээч хоорондоо ойлголцохгүй юм байна. Магадгүй энэ учраас өөр юм сонгох хэрэгтэй юм байна. Лавист буюу хайрын үзэл, лавист үзэл сонгох юм байна гэдгийг энэ чээс ойлгож хэлсэн ч байж магадгүй юм. За тэгээд Солонгост ирсэн их сургууль байгуулсан. А тэгээд бизнес давхар хийжсэн өөрөө чадaltaа юм учраас тэгээд энэ дээр нэг удаа анхны том уналт болж байгаа. Яасан гэсэн чинь нэг итгэсэн найз нь найстаа даатгаад одоо бизнесийнхээ бүх юмыг даатгасан байсан чинь нөгөө найз нь байхгүй байгуур нь өөрийнхөө нэр дээр бүгднийг шилжүүлээд авчихсан. Тэгээ юу ч үлдсэн ийм тохиолдол. Гэхдээ энэ нь эргээд энэ хүний хувьд бол сайн юм болсон. Харин тэр дээрний засан найзын хувьд аимшигтай юм болсон ийм байдаг. За тэгэхэд энэний ачаар Америкт очисон, Америкт очиод 20 жил амьдарсан, 20 жил амьдрахтаа бизнес хийж байсан, нэлээд амжилттай бизнес мен болсон. Гэтэл хүнд хэдийгээр ингээд наанаа амжилттай яваач гэсэндээ цаад сэтгэлийн ч гэдэг юм уу, хувь заяанаас гэдэг юм уу, тийм дуудлага байдаг юм шиг байна. Тэгэхээр бурхны дуудлага гэж хэлж болох бах. Тэр хүн хүнд
юм өгүүлэгдээд байсан. Яг өөрийнх нь тэр амлалтсан амлалтаа шалгуут байж магадгүй. Ямар нэгэн хоосон оройгоод, ямар нэгэн юм хийх ёстой юм шиг санагдаад ингээд байсан байна. Тэгж явж явж өөрөө маш удаан залбирсан байдгийг иннийхээ төлөө. А тэгээд хойд Солонгост очих боломж олдсон, хойд Солонгост очиж үзсэн, хойд Солонгост очиад үнэхээр зүрх сэтгэл нь өвдсөн. Яагаад тэгэхээр нэг чир гарч байгаа хүүхдүүч шиг байсан тэр хүмүүс. Энэ хүмүүст яаж туслах вэ? Энэ хүмүүст туслах аргыг надад зааж өгөөч гэж. За тэгээд нэг хэлсэн мэдээний тэр үедээ тэтсэн хэмэл дээр нь төмөрийг хайлуулж болохч үзэл суртлыг галаарч хайлуулж болохгүй байна. Төмөрийг бол хайлуулчихсан бол ганд төмөр гэж хэлсэн. Тэгэхээр үзэл суртал гэдэг чинь галаарч хайлуулж болохгүй юм айхтар юм байна гэдгийг гэж тэмдэглэсэн байдаг. За тэгээд хойд Солонгосд хүрэх туслах энэ зорилгоо Хятадаас эхэлж байгаа. Хятадаас тухайн үед хоёр том дундаа ийм хантаа хоёр том төмөр хөшиг гэж хөшгөөр заглагддаг ийм хоёр хэсэг байсан шүү дээ, капитал социалист гэсэн. Тэр үед азаар Хятад нээлттэй бодлогыг явуулж гисэн байгаа. Тэгээ иймэрхүү байдлаар явсаар хагаад зах зээлийн эдийн засгийн лекцийг гэдэг зүйлийг 1986 онд Хятадд уншихаар байж байгаа. За тэгээ тэр лекц нь маш их таалагдсан. Иймэрхүү байдлаар амжилтанд хүрээд хүмүүст минь танигдсаар байгаад судлаач профессораар Хятадд очсон байдаг. Яг тухайн үеийн хэтлийн бодлого тохирсон, бодлоготой нийцсэн тийм зүйлийг ярьж ирсэн. Яг уу голын байр суурьнаас капиталист нийгмийг магтаагүй, социалист нийгмийг шүүмжлэгүү. Манай капиталист нийгэмд ийм сул тал байдаг, социалист нийгэмд ийм давуу тал байдаг. Иймэрхүү байдлаа. Тэгээ Хятадын асуудлыг ингэ шүндэж өгдөг. Магадгүй эхний лекцийн дараа тэр Хятадын шилдэг эрдэмтэд ирээд шинжин ярилцчихсэн гэж тэмдэглэсэн байдаг. За тэгээ ингэж авах хусанд Хятадын том хотуудыг судалсан. Ингэж явж байгаад өөртөөгийн чусон жог буюу Хятад үндэстэй хүмүүс амьдарч байсан тэр газар очиж үзсэн байгаа. Тэгэхээр бид нар яасан бэ гэхээр тэр олон жил болсон хэрнээ өөрийнхөө хил дээр явуулж ирсэн гэж хичээлүүдэг. Хичээлээ өөрийнхөө хил дээр заачихсан. А тэр өөрийнхөө соёл, өөрийнхөө хил авч үзсэн бол үнэхээр их хичээл зүйл гарч ирсэн хараад энэ газар олон улсын сургалт хэрэгтэй юм байна. Зөвхөн өөрсдийнхөө хилээр эднэр өршөлтөхөд хэцүү, эрхийг гаргахад хэцүү. Тийм учраас энэ юм уустараас ямар нэг юм хийх ёстой байна. Өөрсдийн үндэстэн гэсэн үг л дээ. Ингээд ямбин сургууль байгуулахар шийдсэн. Гэтэ энд Хятадд сургууль байгуулах мэдээ тухайн үед 20 оноос өмнө 70 онд ч юм уу 80 онд ч юм уу гадаадын сургуулийг, капиталист орны сургуулийг хувь хүн байгуулна гэсэн тайлбар байхгүй юу? Бидний хувьд байж боломжгүй зүйл. Хятадын хувьд бол яг л тийм байсан. Хятад нэгч гарын хувийн сургууль байгаагүй. Тэгээд дээрэс нь гадаад хүн, Америкийн иргэн, гадаад хүн Хятад Америк хятад ирч ямар хилээд тийм ээ байгуулна гэдэг бол үнэхээр байж боломжгүй зүйл. Гэхдээ тэр үний хувьд бол яадаг вэ? Энэ үний хувьд яадаг вэ гэхээр дэлхий дээр болохгүй зүйл гэж үгүй гэдэг гэж үздэг. А гэхдээ зөв замаар зовсон хүмүүс туслахын тулд явах юм болол гэж. Болохгүй зүйл гэж нэг ч үгүй. Зөв замаар зовсон хүмүүст туслахын тулд явж байгаа бол боломжгүй юм гэж нэг ч үгүй. Тэгээд нөгөө нэг лавист үзэл. Хайрал гайхамшиг бий болдог. Энийг яаж үйлчилж, бусдын төлөө ажиллаж ингэж л хайрыг харуулах хэрэгтэй гэж. А тэгээд ингээд Хятадд очно гээл ингээд зүтгээд а тэрний дараа Хятадд очсон хоноч гэсэн маш их хүмүүс шүүмжилдэг байл та. Өөр ингээд сайн сайхан юм хийх гээл ингээд яваад байхад хүмүүс аюу шүүмжилдэг. Тэр ихнэрэн сүулдэ. Одоо болсон юм шүү. Дэмжиж байгаа юм шүү. Болов яасан юм бэ? Тэгэд ингэж хэлсэн гэж энэ хүн. За яг хөшөөн гэдэг чинь бас хайр шүү дээ. Тэ мэ? Намайг зовоож байгаа, намайг муулж байгаа. Ямар ч хүн байсан тэр хүнийг өршөөнө гэдэг чинь өөрөө хайр юм шүү дээ гэж. Энэ их гоё үг. Тэгээд бас энэ өөрийнх нь үзэл ийм нэг үзэл байдаг. Өөрийнх нь үзлийг илэрхийлсэн үйлбэр. Ядарч зовсон хүн хараад үл мэдсэн царай гаргах нь нүгэл бөгөөд түүний шүмжлэх нь байгаа ганцыг нүртэл булааж авч байгаа хэрэг юм. Ядуу хүнийг харчаад боломж байсаар л зүгээр явах юм бол энэ нүгэл. Тэр битгий хэл. Тэр хүний ядуу хүнийг шоолох юм бол шүмжлэх юм бол мөн хэлэх юм бол тэр хүний тэр одоо юу гэдэг юм хүн өөрт нь байгаа тэр итгэл үнэмшил юу байдгийг тийм ээ хүсэл мөрөөдөл энийг нүртэл булааж авч байгаа аимшигтай том нүгэл юм аа гэж. За энэ үзэл бол өөрийнх нь бүх амьдралд ингээд гарч идэг.
За тэгээд Хятадд байхдаа хойд Солонгос руу баян хүмүүс эд бараагаар ингэж хангаж ирсэн. Ямар нэгэн аргаар. Тэгээд тэнийгээ шалтгааныг хүмүүс асуухаар би хайрлаж байгаа учраас, тусламаар байгаа учраас гэж ингэж хариулдаг байсан байна. За тэгээд нэг гайхалтай тухайн хүний хувьд бол аимшигтай юм үйл явдал болдгийг. Ингээд хойд Солонгос туслаад өөрийнхөө төлөөний хүнийг явуулаад исэн чинь тэр хүмүүсийг нэг нэгээр нь бариад эхэлсэн. Эхний хүн нь ирхээ болдог, дараагийн хүмүүсийг явуулсан чинь дахиад ирхээ болчдог. Гурван хүн алга ирхээ болсон. Хойд Солонгосоос ингээд хорцсон. Тэгээ ингээд судлаад исэн чинь өөрийг нь авчрах гэж ингэсэн болж таарад. Тэгээд өөрөө за яах вэ? Сайн л бодож цааслан л үз, тийм ээ. Сайн л бодож хүн л үз гэж ингэж хэлчихээд цайл уу цааслан л үз. Энэс цааш явал гэж хэлчихээд хойд Солонгост очисон байдаг. Эхнэртэй. А тэгээ очингууд нь тэр үн барьцаацсан байсан гурван хүнийг нь хамтрагч нь гэсэн үг. Өөрийнх нь одоо даалгавраар явж исэн ийм хүнийг сайн дурын үйл хийх гэж явж исэн хүмүүсийг нь барьцаацсан байсан. Тэрийг нь буцаага явуулсан. За тэгээд ийм түүний очингууд барьж аваад шоронд хороод ял оноосон. Оноосны ял нь юу байсан бэ гэвэл чөлөөд эдийн засгийн үзлийг дэлгэрүүлсэн хойд Солонгост. Хятад маягийн хувьсгалыг өдөөсөн. Христийн шашин дэлгэрүүлсэн гэсэн энэ хойд Солонгост яагаад өршөөрч болохооргүй ийм гурван том ялаар цаазын ял сонсож байгаа. Тэгээ ингээ харагдчих та бодсон гэж. Хүн бүр үхэн. Гэтэ жаахан их л эртэл үхэн дээ тийм. Үхэр мэдээж юм шиг. Гэтэ арай жаахан их үхэн дээ гэж бодчихжээ гэж. За тэгэл тэр үхлийн өмнө ямар тийм айдас байгаагүй энийг сонь. Тэгээ би энэ хэдийгээр ингээ харагдаа тийм тэр муу өмгөр өрөөнд ингээ зовж ясан ч гэсэн дээ сэтгэл нь сүнс нь баяр хөөртэй байсан. Тэгээд энэ төр ин сонин юм гардаг юм өгүүлдэг их сонин. Таар дасгал хийжсэн. Тэр умгар өрөөнд яаж дасгал хийдэг байсан бэ гэхээр дороо бүөх гэж. Хийж болох дасгал нь ердөө тэр. Нэг хулганы ингээд нэг тийчээг ингэж гүдэг юм байдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан дороо гүдэг байсан хон жолоо. Тэгээд дээрэс нь яадаг байсан бэ гэвэл инээдэг байсан, уйлдаг байсан хамаг байдгаараа. Тэр нэг талаасаа биеийн дасгал, нөгөө талаасаа сэтгэлийн дасгал болж байсан юм шүү. Биеийн хөдөлгөөн сэтгэлийн хөдөлгөөн гэсэн. За тэгээд ер нь ингээд тэнд хоригдсан цаарлах ял сонсон хүмүүс болохоор яадаг вэ гэхээр хараадаг, зүхтдэг тийм ээ, гомдлолдог юм юм болдог байнал та. Гэтэл энэ хүн тэгээгүй. Яг хаяан солиотой юм шиг тийм ээ, дуулаад ууйлаад ингэдэг, сайн л бодож. Тэнгүүд хүмүүс гайхсан гэж. Яагаад ингэж идэв? Тэгэхээр өөрөө тэр үн цэнийг тухайн үед ингэж тэр хүмүүс шоронгийн тэр харгалзагч нарт хэлсэн байдаг. Та нар удирдахчийнхаа төлөө өгөх нь та нарын үн цэн юм бол Бурхны зараалаар явж агаад өгөх нь миний үн цэн юм. Өлссөн, өвдсөн хүн дээр очиж хайрлах нь Бурхны таалал. Намайг хүмүүс ингэх юм бол намайг хүмүүс нэр тэртөө өгсөн гэж хэлэх болно. Би өгсөн ч гэсэн, тийм ээ. Тэгээд эцэстээ ингэж сэнгэсэн байсан гэж. Сэтгэлийн хаослох нь хичнээн амар тайван жаргалтай юм бэ. гэж. Тэ инээжсэн. Ха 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 гэж инээжсэн. За тэгээд гэрээслэл авдаг байнал та хойд Солонгост яг нүх гэж байгаа хүнээс тэгсэн чинь тэр гэрээслэл дээр дөрвөн газар зориуд гэрээслэл бичсэн. Нэгдүгээр нь сургууль да. Битгий уу гашуу болоороо битгий оршуулах ёслол үйл дээрээ гэж. Хоёрдугаар нь ихэнхтэй битгий гунигллаараа битгий гуняараа тэгээ ойр зуурын зүйл загцсан. А гуравт нь анархт зориулаад миний өшөө битгий аваараа маш тийм чин сэтгэлээс гойсон байдлаа загсан байдлаар ингэж татгалзах харахгүй байдлаар ингэж бичсэн. Тэгээд дөрөвт нь сүлд нь хойд Солонгосын удирдлагад миний би баг ханиад тосч үзээгүй ийм эрүүл бий байгаа маа. Миний эргэтинг Пёнянны их сургуульд хандивлаараа тийм ээ зовсон. Одоо тэр нэг эргэтинг хэрэгтэй байгаа тийм хойд Солонгос хүмүүст хэрэг болно гэж. Ингэж гэрээсээ үлдээсэн. Тэгээд өөрөө ингэж тэмдэглэсэн. Шүлэг маягаар шүлэг мөрийг бас их тийм уншдаг. Тийм хүн байсан даа нал та. Жигүр дор амьрлан амарнам. Шууны өдмөд хичнээн амгалан хичнээн зөөл юм бэ гэж. За тэгээд тэр шөндөө хамгийн гайхалтай нь ойр байгаагаар амар сайхан унтаж амарваа гэж. Одоо цаазаар ялуул ахуулах гэж байгаа. Тэг гэрээслэх биш ч үлдээчихэд амар тайван амарсан гэж. Тэг ингээд босоод ирсэн чинь гарцсан зүйл тохиолдсон. Яасан гэсэн чи тансаг ширээ ингээд урд нь тавьсан байна гинэ. За энэ чинь өвхөхийн өмнө ингээд сайхан хоолтд юм байна гэж бодоод идсэн. Тэгсэн чи цэцгийн баглаа барьж яаг нөгөө хүмүүс шал өөр болцсон.
энэ яас юм болоо гэж гайхаад энэ чадаа өгч байгаа хүн цэцэн гэж үргэлж юм байхдаа хүн зүгээр шарилж өгмөр юм гэж бодоод тэгсэн чинь асууж ингэв. Та ямар өдөр гэдгийг мэдхүү өнөөдөр гэсэн чинь танай эх нарын өдөр, танай эх нарын төрсөн өдөр шүү дээ гэх. Тэгээд бичиг цэцэг үлгэсэн. Айсан жигцэн гэж байгаа. Нэр эх нарын төрсөн өдөр юм байна. Эхнэрээ тэгэхэд маш их сансан гэж. За иймэрхүү байдлаар гайхалтай зүйл болоод гарахад Бээжин лөө буцах болж байгаа. Гэтэл Бээжингийн нисэх онгоцны буудлын дээр тийч маш том үйл явагдал шүү дээ. Америкийн иргэн Солонгосод очоод баригдчихсан. Сэтгүүлчд ингээд тэнд чинь шавчихсан. Тэгэнгүүт мань нөхөр яасан бэ гэвэл энийг юу өсө хойд Солонгосын тухай ингэ хэлсэн байдаг. Миний унс шүү дээ. Миний үндэстэн шүү дээ. Миний үндэстний талаар ямар нэг юм хэлхийг би хүсэхгүй байна. Тийм учраас сэтгүүлчдтэй ч уулзаагүй хэвлийн баг хурж хийгээгүй Америкийн элчин ингээд дамжуулаад ажилтнаар дамжуулаад ингээд зугатагаа явцсан гэж. Тэгээд ингээд буудал зошин буудалд ороод ирсэн чинь их нэр нь хүлээж авсан. Тэгээд энэ хүн гэж бас эрэгтэй хүн гэж их сонин амтлал л да. Тэгээд хинэр байж хаан гэсэн гэж. Яаж мэдсэн гэж. Хамгийн түрүү асуусан асуулт нь тэр. Яаж мэдсэн? Тэгэнгүүт яах ч ирсэн юм. Ийм ой юм гэж солонгосоор бол тийм ээ. Ийм гачаа асуулт асуусан байдгийг. За тэгээд тэгсэн чинь за энэ ч бас гайхамшиг үргэлжлэн. Хойд Солонгосоос Ким Жон Ил өөрийнх нь байгуулсан MB-ний технологийн сургууль төлөөлөгчд явуулж байгаа араас. Тэгэнгүүтээ юу хийсэн байдгүй гэхээр захирлыг нь урьж авчраа. Тэгээ аваачичаад урьж аваачичаад юу хийсэн бэ гэхээр сургууль байгуулж өгөөч гэж. Хойд Солонгос, манай Хойд Солонгос сургууль байгуулж өгөөч гэж. 2001 онд тэр хүссэн байгаа. Этгээн сарын дараа цаазаар авах ял сонссны этгээн сарын дараа хараасан тийм үсэлт шүү дээ. Тэгэнгүүт хүмүүс, эргэн тойрны хүмүүс маш их шүүмжилдэг. Цаазаар авах гэжсэн тэр улсад хүн улсад тийм ээ тэр хүнд сургууль байгуулж өгнө гэдэг чинь юу гэж байгаа юм бэ? Гэж ингэж. Тэнгүүтээ өөрийнх нь нөгөө нэг амлалтанд санагдаж байгаа байхгүй. Дайны талбар тийм ээ үхвэл сэхлийн тэр иргэмг дээр залбирчсэн тэр залбирлал нь хэрвээ намайг амьд үлдээх юм бол би энэ хойд солонгосчуудын төлөө би амьдралаа зориулах болно гэсэн тэр амлалт нь нийт рүү санагдсан байгаа. Хоёрдугаарт нь би Ямби их сургууль байгуулсан нь хойд солонгосд энэ боломжийн төлөө энэ хятадд Ямби нэг сургууль байгуулсан юм шүү. Яагаад вэ гэхээр хойд солонгосын ганц хөлөө зөвшөөрдөг газар нь хятад. Тэр хятадд сургууль байгуулад ингээд амжилтанд хүрнэ гэдэг бол хойд солонгосд хөлөө зөвшөөрөх хамгийн том хөшүүрэн болж байгаа. За тэгэл энэ дээр нөгөө нэг шалгалт өөрөө шалгалт гэж нэрлсэн байгаа юм л да тэр нөгөө нэг цаазаар авах яалаа. Тэнгүүдээ сорилтын шагналыг бол энэ юм а гэж. Шалгалтын чанал нь энэ юм а. Эсэлтийн шалгалт таадах. За тэгээд ийм хойд солонгосоос сургууль байгуулж өгөх гэсэн ийм хүсэл тавьсан, өгсөн, санал тавьсан 20 дугаарт нь хойд солонгос санаанд ч оромгүй тийм давуу ирэх болгосон. Нэг юм доо өөрийн иргэнтэй адилхан болгосон гэсэн. За тэгээд дээрэс нь хойд солонгост ингэ яваад очих гайхалтай амьдрал байдаг л да. Ингээд тийм юу болохгүй нөхдөд чинь хүнд нэг итгэх юм бол итгсэн шиг итгэдэг юм шиг байна. Тэгээд тэр хойд өмнө солонгосын хилтэй ойрхон цэргийн базын зорилттой газараа өгсөн байдаг. Сургууль байгуул гэж. Тэр нь бас их учиртай л да. Тэр учир нь бол энэ номон дээр бас тодорхой гарна. За тэгээд эцсээ Пёньян технологийн их сургууль байгуулах зөвшөөрөл гарч байгаа хойд солонгосоос. Хойд солонгос. Энийг би ихэд өмнөшээгүй. Тэгээд сая имий яаж мэдэх юм гээд хайж үзсэн. Юу дээрээс Google дээрээс гэсэн чинь гарч ирж ийлээ. Пёньян технологийн их сургууль гэдэг. Тэгээд энэ хаалттай тийм ээ. Хэлэрч давхад хэцүү энэ улсад хувийн сургууль байх уу. Гэхдээ нэг гайхалтай юм нь энэний тэр одоо нэг удирдах зөвлөлт ч юм уу тийм хөрөнгө оруулалт энэ өмнө солонгостой холбоотой байхгүй. Олон улс юм байхгүй. Ийм нэг онцгой тохиолдол бий болсон байгаа. За тэгээ энэ дүгнэлт хэлэхдээ өөрөө нэг гэж үтгэх юм бол нэгдэхгүй хаалга гэж нэг ч үгүй гэж хэлсэн байдаг. Энийг ч гэсэн та бүхэн сонсоод аваарай. Нэг гэж үтгэх юм бол нэгдэхгүй хаалга гэж. За тэгээд энэ лавист гэдэг энэ санаа энэ үг яаж гарсан тухай нэгэн тодорхой төв байдаг. Энэ хүн өөрөө тэр лавист үслэ хэрэгжүүлээд явдаг учраас солиотой юм шиг хөчтгөл байгаа юм л да. Ядарсан зовсон хүн байх юм бол юу ч хамаагүй. Тэгээ иймэрхүү байдлаар хойд солонгост явж байхдаа бүх юмаа тайж өгсөөр өгсөөр хагаад хамгийн сүүлд ганц амцтай явж исэн чинь ядарсан нэг жаал таарлддаг. Даарчихсан тийм ээ. Өлсчихсэн. Тэгэнгүүт нөгөөт чинь өрөвдөөд
цанцаа тайлж өгөөд тэг ойвсаа хүртэл тайлж өгдөг байгаа. Ойвсаа тайлж өгчөөд өвлийн өвдөнд хохинд гутал өмсөөд тэг хөрнийх нь хуруу хөлдчихсэн. Дараа нь хүртэл хаяа чивчим чимчим гэж өвддөг гэж ингэж хэлсэн байдаг. За тэгээ ингэсэн чинь нөгөө хүүхэд нь бүр гайхаад тийм ээ илчээд нэг талаасаа нөгөө хүүхэд чинь хөөрхөн ишингүрдэг штеп ингэж хэлсэн. Тэгээ ингээ нөгөө төч нь машиндаа суулгаад хөргөж өгсөн. Тэр хугацаанд тэр хүүхэд юу гэж асуусан юм бэ гэхээр та ямар үзэлтэй юм бэ гэж асууж байсан гэж. Хойд Солонгост хүнтэй харилцах хамгийн анхны хэмжүүр бол үзэл байдаг. Хэрвээ капиталист гэх юм бол тэгэл тэр дайсан. Ийм л байр суурь нэр очит. Тийм учраас капиталист гэж шилж болохгүй, социалист гэж худал айл харах байхгүй. Тэгээд тэр үед бодож байгаа юу гэж хэлсэн бэ гэвэл би лавист юм аа, хайрын үзэлтэй юм аа. Тэгсэн чинь нөгөө 60 гэжсэн гэж. Би тэгвэл хайрын үзэлтэн болно болый гэж. Солонгосоор бол сараанж үе халламныда. Хойд Солонгос аялгаар тийм ээ халламныда гэж хэлжсэн. Тэгээ инчэнэс энэ санаа орж ирээд тэгэд энэ би лавист юм байна гэдэг энэ үг цаашдаа ингээд энэ хүний тодорхойлт болоод явсан болж таарж байгаа. За тэгээ энэс хойш 2012 онд Америкийн цагаан ордонд тийм нэг том цуглуулт болдог байна л да. Тийм ёслол маягийн христиан ёслол маягийн том зүйл. Тэнд 160 гаруй орны ийм удирдагчид оролцсон байгаа юм. Тэгээ тэрний өмнө өөрөө ихтгэл тавьсан. Өөрөө яг гайхалтай юм хүмүүс учраас Хойд Солонгосын иргэн болчихсон үед иргэн болчихсон сургууль байгуулсан гэд ингэхээр дэлхийд дахин гайхалтай болж байгаа байхгүй. Үнэхээр байж боломгүй юм хийцэн учраас тэнд ихтгэл тавьж байгаа. Яг жил болгон оролцдоггүй байсан байгаа юм л да. Тэгэд энэ ихтгэлийн дараа исламын удирдагчид түүнээс хүсэл тавьсан. Манад очооч. Энэ хайрын үнслээ зааж өгөөч гэж. За тэгээд Англид очоод тэр юун дээр нь очоод төв дээр нь очоод энэ талаараа яаж өгсөн тухайгаа өөрөө ярьж ирсэн. Тэгээд таран исламд тийм ээ энэ сургуулаа. Гэтэ нэг энэ үед нэг болзол тавьсан гэж. За болно. Сургууль байгуулж өгч болно. Гэтэ би энэ хайрын үзэл дээрээ сургууль суурилсан сургууль байгуулж өгч болох юм уу? Болно гэж тийм зөвшөөрсөн гэж. За тэгээд дараагийн алхам бол ийм исламын улсууд тийм хайрын үзэл дээр суурилсан сургуулаа байгуулах юм а гэж. За тэгээд ийм гайхалтай түүх болсон байгаа. За тэгээ одоо өндөрлөх гэж байна. Яагаад өндөрлөх гэж байна? За, дүгнэж хэлэх юм бол нэгдүгээр энэ үнэхээр сайхан, ховор сайхан түүх. Энэ түүхийг юу гэдгийг бестселлер ч юм уу, ер нь хүмүүс өөрийнхөө энэ түүхийг хүмүүс таниулах гэж, мэдүүлэх гэж хичээдэг. Энэ хүн болохоор мэдүүлэхгүй байх гэж хичээдэг. Энэ номыг би тухайн үед азар энэ хүнтэй өөртөө уулзаагүй бол лекц сонсоогүй бол энэ номыг би олж авч чадахгүй байсан. А энэ тухайга энэ хүн ярьдаггүй. Тэр болгон зургтаар ч юм уу гараад байдаггүй, яриад байдаггүй, барагтаал л гардаггүй. Энэ номыг бичсэн хүн 20 гаруй жил энэ хүний араас хөөцөлдөж байж, ятгахж байж энэ ном гарсан. Бараг цор ганц гэж. Тэгэхээр ийм хав гайхалтай хүний ховор түүхий би бас азар олж мэдээд тэгээ та бүхэнтэйгээ хуваалцаж байгаа. Эндээ баяртайгаа. Хоёрдугаарт нь Солонгос хэлтэй хүмүүс нь энэ номыг уншаарай. Энэ үнэхээр мөржүүртэй, үнэхээр өгөөчтэй. Уншаад тосвол ямар нэг юм одоо юу гэдэг олж мэдээд байх юм гайхалтай өгөөчтэй юм ном байгаа. Хоёрдугаарт нь дараа нь Солонгос хэлгүй байсан ч гэсэн дээ миний ярьж гсэн энэ түүхийг та бүхэн бодож байгаа. Ялангуяа MBN-ийн их сургууль, технологийн их сургууль, Хойд Солонгосын Пьяньяны их сургууль, технологийн их сургууль гэсэн үгийг бодохдоо эсвэл Хойд Солонгосын тухай сонсохдоо энэний ард, энэ сургуулийн ард ямар их үн цэнэ байсан юм бэ? Тэр үн цэнэ нь юу байсан юм бэ гэдгийг та бүхэн бодороо, бодож байгаараа гэж хүсэх байна. Ямар үн цэнээр олдсон тийм ээ гэдгийг бодож байгаараа. За тэгээд эцэст нь хэлэхэд та өөрөө лавист үзэлтэн байгаараа гэж хэлмээр байна. Лавист үзэл буюу хайрын энэ үзлийг хэрэгжүүлээрэй гэж та бүхнээс хүсэх байна. За тэгээд коммент харъя. Энэ тухай цаанд ярих гэсээр байгаад коммент харъя амжааг байна. За та ямар үзэлтэй юм бэ гэж байна. Би одоо тодорхой үзэлч гэж байдаггүй, улс төрчийн үзэлч гэж байдаггүй юм хүн л дээ.
Би бас lost үзэлтэн болох юмсан гэж хүсэж байгаа. Энэ номыг уншсанаас хойш. Ялангуяа энэ удаа дахиж энэ номыг уншсанаас хойш би ч гэсэн lost үзэлтэй байя. Хайрын үзэлтэй байя. Ер нь сүүлийн үед тэр тал руу яваад байгаа л да. За. Дуу жоохон сул байсан байна уучлаарай. За, ингээд энэ хугацаанд хамт байсан энэ төгийг сонссон та бүхэнтэй бүгдээ баярлалаа. Та бүхэн энэ төгийг шгсэн хуваалцаарай. Таалагдсан бол хуваалцаарай. Бусдад бас дамжуулж ярьж өгөрөө гэж хүсэх байна. За, ингээд дараагийн дугаарт уулзтлаа. Баяр тань.